За, сайн байцгаана уу? Та бүхэн өнөөдөр 4 сар автомашины аккумулятор суусан нөхцөлд машина хэрхэн одоо багаажаа хэрхэн онгойлгох вэ гэдэг зааварчилгаа өгөх гэж байна. За, ингээд бол мэдээж аккумулятор суудсан болоод өөрийнхөө смарт түлхүүрээрээ машин асахгүй, онгоохгүй. За, тэгэхийн тулд та жижиг түлхүүрээ сугалж аваад жижиг түлхүүрээ сугалж аваад жолоочлолын хаалганы бишээгээд шинэ онгойлгох хэрэгтэй. За, ингээд жолооч талын хаалга онгойлгоод эсрэг талын хойд талын хаалга онгойлгох чинь. Ороход амар, тийм ээ. За, хойд талын онгойлгоод. За, оръё. За, ороод. За, хаашаа явна? Багаачны хэсэг рүү яваад. За, багаачны энэ тагийг сөхнө. За, энд нэг харагдаж байгаа ийм онгорхой нөх байгаа. За, зарим машин бол энэ дээр жижиг таг байдаг. Тагийг ингэж авах хэрэгтэй. Энэ талаас нь сөхөж. За, энэ агаа аваад ийшээ энэ нөх рүү хуруугаа юм. Хуруугаа ихт дээшээ ингэж хөдөлдөг жижиг кноп байгаа. За, ингээд сая дарагдчихлаа. Ингээд дотор талаас онгоочно гэсэн. Кнопоо дарж агаад багажаа цохиод онгойлгочихъя. За, ингээд багаж онгоосон нөхцөлд бол та одоо аккумулятораа солих бүрэн боломжтой болчлоо гэсэн үг. За, энийг туршаад үзээрэй, найзуудаа.